Олцоотой болно. Үнэхээр гайхалтай байгаа биз? Цаашид олон улсын юм найдвартай сүлжээ бий болсон тохиолдолд бид иргэцэн орчинд нь боловсронгуй болгоод өгвөл олон улсын санхүүгийн том гүйлгээнүүд Монгол улсын маань нутаг дэвсгэр дээр хийгдэж эхэлнэ. Монгол улс санхүүгийн зах зээл дээр хоёр дахь хонкаг болохын эхлэл тавигдана. Хоёр их хуршийн хооронд геометрийн прогрессор өсөж байгаа тэр бумаар тоодох худалдаа намайг гүйлгээнүүд дундын найдвартай бүс болсон Монгол улсын нутаг дэвсгэр дээр явтхаас аргагүй нөхцөл байдал үүснэ. Хясааны дундаас гялалзах сувдны өнг улам тодорхой болно. Тэр хэмжээгээр Монгол улсын маань бүрэн эрх тусгаар тогтнол улам бүр баталгаажих учиртай. Эхний асуултаа одоо бүгд эргээ санацгаая. Тэгээд тав компьютер хоёрыг чухам яаж холбох гэдэг нь вэ? Би барьж байгуулж байгаа зах зээлийн нийгмийнхаа үндсэн зарчмаас нь хазааж, үнийн бодлого дээр төрийн хатуу хяналт тавих эсрэг байна. Төр бүх зүйлд хуучин шигээ утгалдаж, эрэлт нийлүүлэлтээр тогтдог үнийг жишиг гэдэг нэртэй зах зээлийн бус бодлын үнээр солихын эсрэг байна. Төрөөс аж ахуйн ажил хийгээд үйлдвэрлэгчдийн өмнөөс очиж гэрээ хэлцэл байгуулж, түүхийн эдийн нийлүүлэлт хангамж хариуцсан бизнесийн үйл ажиллагаа явуулахын эсрэг байна. Тэгээд яах гэж? Эх орондоо ургуулсан буудай гурилаар хэрэгцээгээ бүрэн хамтаг болохын тулд бидэнд 2-3 жилийн шаргуу ажиллагаа зөв зохицуулалт ухаатаг бодох хэрэгтэй. Нийт боловсруулах үйлдвэрийг байгуулад нүүснээ шингэн төс гарах технологийн нэвтрүүлэхэд дор хаяж 5-6 жил шаардлагатай. Тэгэхээр энэ хугацаанд 100% импортоос хамаарлалтай дээр бүтээгдэхүүнүүдийг үнийн өсөлтөөс хамгаалах нөөц хөрөнгийг олох бодит шаардлага та бидний өмнө тулгарч байгаа юм аа. Гэхдээ энэ мөнгийг аль нэг салбараас нь зайлшгүй шаардлагатайгаа хөрөнгийг булан авах эсвэл хойд хормоороо урд хормоогоо нөх зарчмаар биш цоо шин орлогын их үүсвэрээс бүрдүүлэх боломжийг би та бүхэнд санал болгож байгаа юм аа. Мэдээллийн өндөр хурдны шин замыг бий болгосноор бид мөнгөө яаж болох вэ? Ор Сэттар дайрсан шилэн кабинет сүлжээ Улаанбаатар хотоор яг дайрах газар нь бид тоолор байрлуулна. Үлгэрлэл цахилгааны тоолуртаа л адилхан гэсэн үг. Тоолуураар урсан өнгөрөх мегабайт урсгал бүрээс тодорхой хэмжээний төлбөрийг бид тооцоо авнаа. Бидний тооцоогоор сүлжээний энэ урсгалаас эхний жилдээ 160 орчим сая Америк доллар орох боломжтой. Энэ тоо цаашдаач огцом өснө. 160 сая доллар гэдэг маань хэр их мөнгө вэ? Энэ бол Монгол улсын маань бүх айл өрхийн бүтэн нэг жилийн талхны хэрэгцээг үнгүй хангахаас илүү хэмжээний хөрөнгө. Эхний жилийн энэхүү орлогын тодорхой хэсгээс буюу 60-аас 80 сая доллараар талх гурил буудай, нефтийн бүтээгдэхүүний үнийн өсөлтөд хамгаалах нөөцийн санг бүрдүүлж эргэжтэй үнийн зөрүү олгоцгоё. Ашигт математикийн баялаг хязгаартай, харин мэдээллийн технологийн дээрх баялаг хязгааргүй. Ашигт математикийн ашигласны дараа олон гол мөрөн ширгэж ууд хангаа маань цөл болон хувирдаг. Харин энэ төслийн байгаль орчны бохирдол нь тэг хувьтай тэнцүү. Эхний баялаг нь газар шороогоо худалдаж бий болно. Харин хоёр дахь баялаг нь хоорсон газраас цоо шинээр бий болно. Ийм ч учраас энэ төслийг хэрэгжүүлэх нь оюу толгой 5 толгоогоос дутахгүй ач холбогдолтой. Бидний жилийн гурилан хэрэглээ маань дунджаар 240 мянган тонн. Одоо 1 тонн улаан буудайн үн 450-аас 600 доллар байна. 1 тонны үнийг 400 доллар дээр барихад 1 жил бидэнд 15-аас 60 сая доллар шаардлагатай. Хэрвээ ингэж чадах юм бол гадаа зах зээл дээр үнийн ямар ч хөөрөлт гарч ирсэн гэсэн Монгол айл өрх бүр боломжийн үнэтэй гурилаар зурсан талх борцгоо иднэ гэсэн. Яагаад би талх компьютер хоёрыг ийхүү холбох болов? Миний уулцсан хүн бүр талхны үнийн хөөрөлтийг яаж зовлонгүй гэтлэх вэ гэж асууж байна. Мэдээллийн технологийн хөгжлийг ашиглан цоо шин наргаар мөнгө осгож энэ хөрөнгөөр талх гурилын үнийн өсөлтөөс ажирахгүй болцгоо. Ингэсээр нэг талдаа үйлдвэрлэгчид, импортлогчид үнийн хачин дүртэхгүй, талхны бордуулалт нь ч болохгүй. Тэд гомдлохгүй. Нөгөө талдаа айл өрх хүмүүс нь талх гурилын хэрэгцээг болцоотой үнээр хангаж боломжийн татаа сүртэн. Тэд бас бухимдахгүй. Бид эртөө л ийм шийдлийг хамттай хагаагүй гэж юу? Энэ төсөл хэрэгжиж чадах болов уу гэж та хэлэлцэж байна уу? 4 жилийн өмнө Монгол улсынхаа бүх сумыг гар утасны сүлжээнд бид нэр холбоно гэхэд олон хүн итгэхгүй байсныг би сайн санаж байна. Гэвч энэ сарын эцэсхэд Монгол улсын маань бүх сум суурин газрууд гар утасны сүлжээнд хамрагдаж дуусгаар байна. 250 доллар компьютер авдаг болно гэхэд үгүйсэж байсан хүн олон бий. Гэхдээ бид үүнийг хэрэгжүүлж чадсан. Их хурлын гишүүд хэвлэлийн баг хурл хийж оюутнууд гудамжинд жагсаад Mobicom-ын үнийг буулгах гэж шаардаж байлаа. Бид гэхдээ зөв бодлого, эрүүл өрсөлд өнөр зах зээлийн аргаар нь Mobicom-ын үнийг 4 жилийн дотор 5-7 дахин буулгаж чадсан. Интернетийн үнийн 4 орондоо тоог бид 2 орондоо болтон хямдруулж чадсан. Энэ бүхний дэргэд өөрсдөө буудаага бүрэн тартал 2-3 жилийн дотор боломжийн үнэтэй гурил талхаа эднэ гэдэг тийм том дааш давшгүй даваа гэж юу. Манад бизнес хийхэд ашиггүй, жижиг зах зээлтэй гэж бид бүхэн мэдэмхийх мөртлөө боломжийн үнээр цөөхөн монголчуудаа гурил талхаар хангах болцоогүйгээд гараа өмхөөд бид нар зүгээр суугаад ахв.
ар хөдлөхөд ам тосно гэж эцэг дээдс маань нэртүүлээс сургаж ирснийг бүгдээрээ эргэн санацгаая. Сонгуулийн маргааш өдрөөс эхлээд талхны үн дахиад төснө. Нэр дэвшигчдийн янз бүрийн аргаар тарааж байгаа хууль бус ганц удаагийн мөнгө та бидний асуудлыг нэг мөр шийдэж чадахгүй. Асуудал ар араас мөнхөд гарна, шинээрч бий болно. Харин төр засыг төрийн түшээд шийдлийг нь хурдан одоо шийдэмгээ ажиллах ёстой. Хэрвээ их хурлын гишүүн бүр нэг жинтэй асуудлыг гардан хариуцаад мэрэгжилтнүүдийнх нь үгийг сонсоод тэр асуудлаараа хинээж дутахгүй мэрэгшээд бодлого чиглэлийг нь хуйдаар зөв тогтоож хэрэгжилтний хяналт тавьж чадах юм бол айл өр хүмүүсийн өмнө байгаа 76 том асуудал шийдэгдэх учиртай. Их хурлын гишүүн бүр нэг жинтэй асуудлыг гардан шийдээ. Иргэдийнхээ өмнө тулгамдсан байгаа том асуудлыг 76-аар цөөлье гэж би уриалж байна. Би үргэлж өөдрөг байхыг хүсдэг. Өөдрөг байна гэдэг өөдөө дивчхийн хэлсэн. Өөдрөг мөрөөдөл өөрөө өндөр хөвчлийг авчирдаг. Их хүн Махатма Гандигийн хэлсэнчлэн бид хүсэж байгаа өөрчлөлт чигээ эхлээд өөрсдөө өөрчлөх ёстой. Өөрчлөлтийг дан ганц мөрөөдөл авчирахгүй. Бид мөрөөдлөө ажил хэрэг болох учиртай. Зүудэ бодит амьдрал болох ёстой. Хисан дунд нугцсан сувдны гялалзах цаг нь иржээ. Өндөр хурдаар өдрөг маргааш руу баярлалаа.